Hi hi. За, би юу хийгээ байж байгаа вэ гэхээр одоо би Монгол явах гэж ачаагаа бэлдээд, тэг ачаагаа бэлдэж байгаа процессыг бас жоохон харуулт юм уу гэж бодоод, ингээд орой л одоо 2 жил юм да. Ачаагаа бэлдээд байж байна. Би ийм хоёр том чемодантай, тэгээд ийм гар тийш нэг ийм жижиг чемодан. А, энэ чемоданд бол дандаа ийм хувцснууд байна. Хүсний эндүү байна. Тэгээд энэчнээс бас нэг найзууд, таньдаг хүмүүсийн гэр лүүгээ явуулж байгаа юмнууд бас байна. Тэгээд энэ бол яг миний өөрөө хувьдаа хэрэглэх юмнууд. Энэ ингээд миний өмсөх гуталнууд, очоод наадам болохоор дээлэн дээр өмсөх юмнууд. Тэгээд энэ таавчиг энэ төр ингээд доор нь дүүнэртээ авсан бэлэгнүүд. Яг Uniqlo interest нэг ганц хоёр хувцас авсан, тэд нар энд байна. Би юм гурван шил юм арх байна. Архинууд ингээ хайрцагтай чигээр нь хийц. Би ахаад та хэд доошлол харуулах хэрэгтэй юу? Тэгэхээр дээдлийнх нь энэ хэсэгт болохоор биш. А, дандаа бичих хэрэг гэх юм уу? Очоод хэрэглэх юмнууд. Тэгээд дүүнэртаа, найзуудтаа бас сонирхох юм магадгүй гэж бодоод иймэрхүү стикерүүд. Энэ манай үеийнхэн юмгээр амар тоглодог байсан шүү дээ. Энийг би дүүдээ авсан гэж бодож байна уу? Би найздаа авсан шүү дээ. Очоод дүүнэртээ ч юм уу, найзуудтай ч юм уу бас зүгээр юм бэлэг дурсгал, зүгээр ингээд сонирхолтой өгвөл бас хөөрхөн байгаа гэж бодоод иймэрхүү юмнууд авсан. Аа, бас дүүнэртээ авсан юм баримлын шавар гэх юм уу. Одоо нэг юм slime гэдэг л хүүхдүүд амар тоглолт штэ. Тэгээд slime ашиглаад хийх юм тоглоомнууд байна. Сонирхолтой байж магадгүй гэж бодоод бүргээр хийж мэдэг. Бялуу хийдэг. Энэ болохоор юм юу юм бэ? Бас бялуу хийдэг. Иймэрхүү юмнууд хүүхдүүд, дүүнер маань сонирхож маг. Энэ чинь юу лээ дээ. Би нөгөө аниме энэ төр ерөөс үздэг болохоор мэдэхгүй. Манай дүү маань энэний уул нь нөгөө нэг юу гэж figure гэж яддаг шүү дээ. Figure ийг цагсан байхгүй. Тэгээ би тэрийг олж чадаагүй. Тэгээд зүгээр анимынх нь түлхүүрийн хосрын л олж чадсан хүчнүүд л байна дөө. Энд ч тэг өөр юм байхгүйсээ байхгүй. За, энэ юунд бол иймэрхүү юмнууд байна. Тэр миний дандаа гэрээхэндээ авсан бэлэг энэ төр, жоохон тийм чихэр жимс, чихэр амт донгууд, хүмүүст жоохон амсуулах юмнууд авсан. Тэгээд энийг болохоор амар их юм жижиг жижиг чихэр би Donki-гоос аваад, тэгээд тэр чигээр нь ингээ ууталцсан байгаа. Очоол ухааны нь олоод хүмүүст тарааж өгөх хэрэгтэй баг. За, энэ чинээсээ би бас юу авснаа та нарт ингээ сонирхуулах юм бол энэ болохоор би амар амар дуртай ахгүй юу? Япон ийм чипс, одоо энэ яг ийм ингээ гозоороор чипс эдэг ахгүй юу? Амар дуртай. Тэгээд олныг аваа явбал амар ингээ зай эзлэхээр байгаас тэ. Гэтэ хөнгөн. Тэгээд энэс хүүхдүүдэд очиод дүүнер та амсуулж үзүүлмээр санагдаа. Монголд намайг ирэхэд лав ийм өнгө өнгийн KitKat ерөөсөө байдгүй байсан болохоор бас сонирн байх юм болов уу гэд ийм матчатай, гүзээлзэнтэй KitKat авсан. Кальпис ундаа би тэрэнд бас дуртай. Гэхдээ амар их уусаар уйдсан. Тэгээд энэ кальписны ийм юу гэдэг лээ? Маршмеллоу байхгүй юу? Дотроо ийм кальписныхаа амттай ийм jelly тэй. Энэ өстой гоё юм билээ. Тэгээд би энэчнээс бас нэг хэдийг авсан юм байна. Ийм тулаатай чихэр мэхэр авсан. Аа, эрзэн чихрүүд амар гоё ахгүй юу. Тэгээд ийм тоортой, усан үзэмтэй эрзэн чихрүүд бас авсан. Нөгөө түрүүний баримлын slime тай адилхан, гэхдээ энэ идэж болдог. Тэр ингэж дотор нь байгаа юмнуудаараа ийм суши, бургер, энэ юу вэ? Ice cream энэ төр хийж идэж болдог. Хийж ингээд ингээд зааврынхаа дагуу хийгээд гоё дүүнэртэйгээ ингээд хийж идэ тоглол гоё юм болоо гэж бодоод ийм мегас нэг 3 4 авсан. Ийм жижигхэн чихэр, үрлэн чихэр гэдэг үү? Ийм колатай пиц. Пицтэй ийм жижигхэн чихрүүд. Эндээс ер нь нүд маань нэг сайн харагдахгүй баг шүү. Ийм чихрүүд авсан. Явж юугаас Costco гэдэг бас юм байдаг. Бөөний юунаас ийм 80 ширхэгтэй ийм jelly авсан. Энэ бас хайрцагтай шоколад байна. Бүгдэнд нь жоохон амтын нүүдүүлэх, амсуулах маягаар гэж авсан. Би чи олон төтөө болохоор. Бар угаасаа энд айгүй их байдаг штэ. Японы амьдрал хүмүүс мэдж авах юм бичээн. Нарны дос байна. Тэгээд энэ болохоор бас гэрийнхэндээ авсан бэлэг. Тэгээд нэг эгч нартаа бас нэг юм ганц хоёр маск авсан. Будааны маск. Энэ ч үгдүүлээ. Будааны маск, коллагентэй маск авсан. 1 2 3 4 нэг нь байхгүй бах юм. Би 6-аг авсан. 1 2 3 4 5. Тэгэхэд нэг маск байгаа даа. Шийдсэн юм бах та. За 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 тэр маань тэгээд авчихъя. Тэгээ манай төрсөн их надад юу загсан гэж. Бог. Ийм гээлэн бог загсан за. За Монголд бас амар халуун байх гэж би бодоод энэ авсан. А дүүдээ бас нэг ийм сенс энэ доор орсон юм байна. Ийм нэртэй. Одоо очоод тэгээд бас Монголд наадам энэ төр болох болохоор авсан. Бас гоё. За ийм юм авсан. Ийм хөвчиг агаас. Тэг бас энэ чинь энэ чинээс ингээд ингэж тавиад тэгээд энэ сенсийг ажилуулдаг байхгүй юу? Энэ дээрээ тавиад энэ ингээ нас үнхийд. Амар жоохон нүсэр байгаа зү том болохоор энд японочууд ийм сенстэй янз бүрээр хэрэглэнэ. Хүмүүс жоохон хувцас хөдөлсөн сенстэй бид ш. Тэрнээс би гэрийнхэндээ амарласан данж амар үнэтэй блээ. Энэ бэлгээ би өөр амар гоё бэлэг гэж бодоод байгаа байхгүй юу? Хүмүүст амар сонь санагдаж магадгүй заяа. Энэ болохоор ийм одоо энэ гадна энэ уутаагааз давууд энд ирээд би японочуудаар инфлюенсерлэгдсэн нэг зүйл нь давууд амар хэрэгэлдэг. Амар эко. Тэгээд энэ уут ч гэсэн адилхан ийм юутай байхгүй юу? Жижигхэн болдог. Эвхэд ийм юмд хийдэг. Ийм. Энийг хүмүүс амар хэрэгэлдэг. Тэгээд би энэс авъя гэж бодоод авсан. Гялгаар уут хэрэглэхгүй, байгаль дээлтэй, эко, мөнгө өнгийн хөрхөн магазтай ингээд ингэж ууданд нь хийгээл энэ үгээрээ ингэж цүнхэндээ ч юм өлгөөл ерөөсөн гялгаар уут ашиглахгүй, хог хаягдал хог хаягдал үүсэхгүй ингээд ийм бэлэг авсан. Ууднаас ийм дотроо мөнгөлөг цаастай ийшээ тийшээ явхад хоол хүнсээ гэдээ явхад ч гэсэн амар юм болоо гэж бодоод ийм уутнууд авсан. Энийг л би амар хүмүүст хэрэгтэй л бэлэг гэж бодчих. За нэг иймэрхүү л энэ да. Энэний дараагаар би жижиг чамдаамтай юма буюу гар тийшнийхээ ямиг танилцуулсан байхгүй юу? Харуулсан. Тэгсэн чинь миний мик шажигнаад нэг иймэрхүү дуу орцсон байж таарад. Тэгээд даарч марчвал гэдэг. Тийм болохоор зүгээр voice over хийгээд оруулчихъя гэж бодлоо. Сая харуулсан жижиг цүнх, тэгээ нүрний хөвөн даарч магадгүй гэдэг ийм зузаан цамц. Энэ кошлогонд болохоор 100 мл болоо тий. Тэрнээс бага хэмжээтэй яг арьс арчилгааныхаа бүтээгдэхүүнийг авч явсан. Өрөвчөө бол бас авч явж болно. Дотор нь төрөвч, power bank энэ төр хийгээд авч явсан. Тусдаа тэр хар цүнх бол миний камерны цүнх байгаа. Дотор нь камер, шилжүүлэгч энэ төр бас бүгдийг хийгээд авч явсан байгаа. За ингээд үснийхээ хавчаарыг бас мэдээж авч явсан гэж харуулж байна. Тэгээ дараагаар нь security check-ээр юусэн их шингэн юм орохгүй болохоор усныхаа савыг ил авч яваад оцой хойно инчон дээрээс ус авдаг цэгээс нь ус авч уух гээд усныхаа савыг авсан гэж харуулж жонглортож харуулж байна. Тэгээд янз бүрийн анкет бөглөх гинтийн шаардлага гарч магадгүй учраас мэдээж бал авсан. За ингээд миний ачаагаа бэлдэх үйл явц энэ түрээд дууссан байна. Ачаагаа бэлдээд ер нь гэрлүүгээ харна гээд амар догтлоод нойр хоолгүй бас учраас жоохон ядраа твшээж байгаа нь та бүхэнд харагдаж байна. Тэгээд ер нь нэлээд догтлж байсан, гоё ясан. Одоо бод ингээ үзсэн чи амар гоё юм уу? За Инчон дээр сая ирчээд одоо 10 өнгөрч байгаа байхгүй юу? Тэгээд нүрээ угаачаад унтд юм уу? Хэсээс нь ус авчт юм уу? За одоо нэг эхлээ юм олж иддэг юм уу жоохон өлсөж чинь. Тэрнээс өмнө утасныхаа цэнэглэгч нь болоод байгаа юм. Японд байдаг арзайтыг нөх, энтхийн арзайтыг нөхтэй таарахгүй тэгээ би уцаа цэнэглэж чадаагүй. Тэгээ power bank-а гаргаж ирээ цэнэглэх гэсэн чинь миний power bank эвдэрсэн байсан. Энэ уцаад ер нь унтрах чинь. Цэнэглэх газар олдоод олдохгүй бол би яаж power bank авчт юм уу? За юм бөөрөнхий. Бөөрөнхий нөхтэй. Ашгүй power bank олж авлаа. Гайгүй цэнэгтэй байсан байна. Тэгээ power bank цэнэггүй байсан бол бас power bank-а цэнэглэх боломжгүй. Гэрлөө очих юм чи хөөрхөн болно. Нүрэ бодлаа. Эрэм талын сэвэл зүү сайлхан эцэж ядраад амарсан юм уу амраг хосын яриаг сонсоход амьсгалаараа шагнасан юм уу Улаанбаатарын үдэш намуухан намуухан очлон болцсон замс яруухан Улаанбаатарын үдэш намуухан намуухан очлон За сайн байна уу? Сайн байна уу? Монгол тавтай морил. Аа баярлалаа. За та дараа дараа дараагийн өдрүүдэд ер нь юу юу хийх гэсэн төлөвтэй байна вэ? Манайд бас бага хэмжээний ярилцлага өгөөч. Би бүх ойртгүй бол наа чи сонсохдохгүй. Бүх би юу руу ярьсан юм шиг баанд руу орно. Аа за. Тэгээд би За бас өөрлөг батруулж бид нэр төрсөдөг болох газар руугаа ирэх байна. Тийс. Бид хоёр сая гэртээ өөрсдөө нүүр амаа янзлаад, үсээ янзлаад, энэ үсийг найз маань янзлж өгөө. Одоо бид төрс өдөр тэмдэглэх газар руугаа явж байна. 6:30 болж байна. 7-оос найзууд маань ирнэ. Хүмүүс одоо яг наадмын амралт таарсан болохоор миний төрсөн өдөр тэмдэглэгддэггүй. Тэгээд ихнийх нь гадаа юу өдөө өдөө үлээ. Одоо яцсан маа. Цөөх хүлхнэ байх. Эхэлсэн юм уу? Нэг гарах уу? Зүгээр зүгээр. Оо ямар хар харагдаж байна. Би нэг ер нь бол танихгүй хүмүүс бас байгаа болохоор бүгд нь гин гоё уур амьсгал гэж болгох гэдэг янз бүрийн сэдний нэг нэг гоё энэ дээр нэг нэгээрээ ингэж зураг мураг зураад нэг одоо тойруулаад зураг зурна гэж бодож байна. Энэ бол манай багын найз бүгд нэг шиг байна. Тэгтээ яг За төрсөдрийн эзэн юу гэж юм? болохоор штэ одоо ирж байгаа хүмүүстэй 6 хэдэн лээ 7 надад нийлээ 7 тий Тэгэж бодож байна. 6 ингэ найз маань ирж байгаа байхгүй тэгээд бүгдийн зориулаад ширээний захиа бичиж хэлж байна. За манай Канас маань хамгийн зурх чадвар сайтай. Цэдэгоос үнийг хэллээ. Ямар болох нэг хэдүүлэх харнаа. За ингээд зураг маань тойроо тойроод одоо 9 дээр ирсэн байна. За ис юу зурж байгаагаа гой тайлбарлаад өгөөрэй. За энэ зургийг би шууд далайн хэрэг болгочлоо. Тэгээд мод цэвчихсэн. Барин нөө коконат мод юм шүү. Дал мод. За манай найзууд одоо хин намайг сайн мэдхээ тэмцээнд оролцох ч байна. Өөртөө хэр ихтэй байна. Өөрийн хэдгээр байранд орно гэж бодож байна. Тав гэхгүй. Миний продукт байсан шүү дээ. Найз чиний төрсөн өдөр. Гурван төсөд. Жохон доош өгчих. Аа. Баярлалаа. Мендэрги. Баярлалаа. Юу юм бэ? Надад тайлбарлаж өгөөрэй. За ингээд төрсөд байх юм байна. За энэ дотор ингээд ийбэрхүү юмнууд байгаа. Нэг уншаарай. За. Эгчтэй төрсөн өдрийн мэнд хүргэе. За. Одоо ингээд энэ мөнгө нь Вау, чи мөнгө өгч байгаа юм уу? Баярлалаа. Энэ нь харъя за. Энэ. Одоо энэ бамбруу шавсан аа. Яа, ямар гоё юм. Баярлалаа хүмүүсээ. А энэ бас ундаатай юм уу? Жаахан муухай битсэн. Эгчтэй Төрсөн төрсөн өдрийн өдрийн мэнд хүргэе. Аа, баярлалаа. Яа, Монгол наадам үзэж байна. Аги. Эсвэл. На, наадам хэллээ. Наадмаар анагийн дүү байна. Нас арай. Нет. Наадам нэг иймэрхүү, би нэг иймэрхүү. Саарсан одоо бие тоос шиг Дахиад дахиад. Дахиад дахиад. Хоёр хоёр юм уу? Монголоор гурав үстэй. Нарны салют гэдэг чинь нөө шүү. Нар хийсэн наран сумын нарны салют. Шүр За бид хэд одоо соёолоо үзэх гэж байна. За хүмүүсээ тэтгэл хэлээрэй. юм ярьж чадахгүй нэ. Харин тийм ээ. Огч байна. Одоо жоохон тийм Сайн сайн байцгаана уу манайхаа. Өгөржий төгжин хөлөө тарьцаг хөлөмж рүүгээ одоо орж бид гурав татцгаая. Юу? Татцгаая. Аанда. Өргөцөй. Өгөрцөй гэж. Юу гэж хэлнэ нэ? Come on гэж. За энэ ч одоо там там өгөрцөйгээр ургасан байгаа. Яа их гэж. Энийг аваад өгөөч би тасдаж чадахгүй. Амар амар чанга ингэсэн баг. Хаагур нь тасдаж. Дээгүүр нь. Эна эргүүлчихгүй. Тэг яах юм? Тэг яах юм? Шууд ингэ тат. Эна Үүнэр яах вэ? эндээсээ барил та. Эндээсээ барьж байгаа тийм. За. Нэг, ири. Ураа. Ингээ авах. Инэн. Чи яхад нэг авах юм уу? Тийм. За. Одоо манай сумын эгч юу? Япон явж байгаа учраас TikTok хийж гин гэж хийх гэж. Би нэг аялчих уу. Угаад идэлт. За. Яг одоо YouTube хоёр руу ороод үзэж байвал subscribe хийгэрээ. Bye bye. Хохон дээр дараа.